За, сайн байцгаана уу. Би Нисан саналхийн дуучин Амгаа байна. Ингээд төрөлх Эрдэнэ хотынхаа та бүхэнтэй мэдчилж байгаадаа туйлын баяртай байна. Манай хамтлагийн хоёр нь бол Эрдэнэдээс гаралтай улсууд байдаг. Би бол Хорооллын 3 дугаар сургуульд төгссөн. Манай бас гитарсан Дарханбат 5 дугаар сургуульд төгссөн. Тэгээ одоо удахгүй 4 дугаар сарын 3 4-нд манай Эрдэнэ хотоос гаралтай хамтлаг дуучдын нэгдсэн ханжийн тоглолт болох гэж байгаамаа. Ингээд та бүхнийгээ би хүрэлцэн ирэхийг урьж байна. Ингээд энэ тоглолтын бүх орлого одоо энэ жил манай Эрдэнэ хотын маань байгуулагдсаны түүх 50 жилийн ойд зориулагдах юм байгаамаа. Ингээд бид бүхэн бас төрөлх хотоо дэмжиж ая дугаар гэж байгаадаа туйлын баяртай байна. Ингээд 2026 оны 4 сарын 3 4-нд Эрдэнэ хоттой уулзцаая.